Ингээд нэвтрүүлгийнхээ төгсгөлд үзэгчид та бүхэндээ Монголын театрын тулгын чулууг анхлан тавилцаж, галын бадраалцаж явсан авьяаслаг уран бүтээчдийг цухас танилцуулъя. Монголд гэрийн театр, ордны театр болон шашны театрчсан тоглолтоос их авсан уран сайханчдын хөдөлгөөн 1921 оны ардын хувьсгалаас хойш улс орон даяар хүчтэй өрнөж, Хөлөөв, Улаангэр, ардын цэнгэлдэх хүрээлэн зэрэг шин үеийн соёлын байгууллагууд байгуулагдаж, соёл урлагийн үйлчилгээг өргөжүүлэн хөгжүүлж ирсэн. Энэхүү уран сайханчдын хөдөлгөөнийг нэгтгэн зохион байгуулж, хөгжлийн шин шатанд гаргах зүй ёсны шаардлага тулгарснаар 1931 оны 11-р сарын 12-ны өдрийн Монгол Улсын Засгийн газрын хэрэг эрхлэх товчооны 50-р тогтоол гарч, улсын төв театр байгуулагдсан билээ. Бөмбөр ногоон буюу улсын төв театрын анхны уран бүтээлчд нь сургагч Ефремов, найруулагч Гомбожов, зохиолч Намдаг, Ши Аюуш, Нацаг Дорж, Буян Нэмэх, жүжигч Шаравдо, Лувсан Соднам, Дамдын Базар, Эчин Хорлоо, Цэрэн Дулам зэрэг уран бүтээлчид их театрын тулгын чулууг тавилцаж, галын манаж ирсэн түүхтэй. Уран бүтээлчид дундаас театрын анхны сургагч Ефремов 1930 оны ихэр ардын гэгээрүүлэх яманд сургагчаар өргөдөн ирсэн бөгөөд найруулагч мэрэгчлэрээ Монголд театр байгуулах ажилд оролцох хүсэлтэй байгаагаа илэрхийлснээр театрын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан гэж судлаачид үздэг. Ефремовын театрын уран бүтээлчдэд зааж зөвлөж байсан дурсамжийг зохиолч найруулагч Намдаг дурсахтаа үнэндээ бид хөдлөх бүртээ уран чадвар заагч Ефремовт бэрхшээл учруулж байсан. Гаргасан алдаа дутагдал бүрийг бичэнгүлийн хэлж сануулж засдаг байсан хэмээн дурсжээ. Ерөнхийвийн тэтгэгч Цэвэр агаард эрүүл амьдарцгаая. Шин налаах хороолол. Эвийн тэтгэгч таны амьдралын түнш World Korea Group. Эвийн тэтгэгч Yeste Cappuccino, Yeste Best Cappuccino. Нэвтрүүлгийн эвийн тэтгэгч Цуки Хаус. Ирхэн үзэгч та бүхэнд өнөөдрийн дугаар таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Өнөөдрийн дугаараар манай оролцогчд маань хэрхэн ямар үзүүлбэр үзүүлж та бүхэнд ямар санагдсныг мэдэхгүй. Гэхдээ 2 дугаар шатны шалгуулалт мэдээж итүүд учраас нэлээд сонирхолтой байх болов уу гэж бодож байна. 2 дугаар шатны шалгуулалт маань эхлээд хэдэн хоног үргэлжлэн та бүхэнд өрч байгаа лээ. Дэлгэх яг итүүд буюу сулбар бол миний бодлоор жүжигчин хүнд байх ёстой хамгийн том уран чадруудын нэг бас хамгийн хүндний болов гэж би дотор ойлгодог. Ер нь бол шалралтанд тайсны арт ингээд оролцогчдийнхөө үзүүлбэр үзүүлж яхад нь бэлтгэлээ хийж яхад надад бас маш хүн санагдлаа. Учир нь маш их хөдөлмөр гаргаж ийж хичээ зүтгэж байж итүүдийг буюу сулбарыг жинхэнэ утгаар нь тайзнаар амлуулж чаддаг. Тэгэхээр өнөөдрийн оролцсон бүх оролцогчдоо маш баярлалаа хэлмээрэн хасагдсан ч тэнцсэн ч гэсэн та бүхэн үнэхээр чадсан шүү. Учир нь юу гэхээр 1-р шатны шалралтыг давж гарч чадсан. Тэгэхээр төбийн орноос төби театрдсан шоунд орно гэдэг тэгээд жүжигчин болох гэж одоо хүсч мөрөөдөж түүндээ хөдөлмөрлөж зүтгэнэ гэдэг бол маш олон шалгуур одоо хүнд давнаудыг давна. Яагаад гэх юм бол төбийн орноос төби театрдсан шоунд оролцож байгаа оролцогчд маань зөвхөн өөрийнхөө үзүүлбэрийг үзүүлээд зогсохгүй, өөрийнхөө үзүүлбэрийг одоо бодож дотоод хугаагаад үзүүлэх гэж бэлтгэж зогсохгүй. Мэдээж одоо жижиг хэрэглэл, өөрийнхөө нүур, будаг, хувцас гэж одоо маш олон зүйлд санаа зовох шаардлага гардаг л да. Тэгэхээр төбийн орноцтой би театрдсан шоуны бүх оролцогч та бүхэндээ маш баярлалаа. Энэ олон шалгууруудыг давж өөрийгөө ялан дийлж одоо төбийн орноцтой би театрдсан шоунд зорин ирсэнд маш баярлалаа. Яг нь одооноос эхлээд нэгэн зүйл миний сонирхлыг маш татж байна. Гран при шагналын хэн байх вэ? Энэ бол маш сонирхолтой асуулт юм. Үнэхээр манай түрүүн 2 жилийн ялагчид маань үнэхээр солонгосоосод яг одоо мэрэгжлийн жүжигчнэр суралцаж байна. Харин дараа дараагийн авьяаснууд маань хэн байх вэ? Магадгүй өнөөдрийн дугаарт оролцсон оролцогчдоос байх юм билүү тийм ээ. Ингээд үзвэжтэй та бүхэн хэрвээ энэхүү асуултын хариултыг мэдхийг хүсэж байгаа бол үдэш бүр төбийн оноотой бидэд хамт байгаарэ гэж дахин дахин сануулсан захин хэлмээр байна. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгтэйгээ хамт байсанд баярлалаа. Маргааш уулзъя. Баярлалаа. Орсон отдог Угэрэ ихшгэрэ би Хари гурлдаг Сэтгэлийн хаалгаат сэлийт нэгэ Цин цингийн ау яса Тэнд бидэхи Ирни булган үцүрэ солон Нарсын манд та
сэн суудалда бухлан сатарай. Сайхнар жаргадаг шиг